нь олоорох мөнгөг хаан банкныхаа малчны хадгаламж нь тээчээр лээ. Хаан банк чи найдвартай шүү, тийм ээ. Найдвартай. Хаан банк 2017 оны 6 дугаар сарын 31 хүртэл малчны хадгаламжийн уран шуудалд аян зарлалаа. Шинээр хадгаламж нээгүүлэн хугацаатай хадгаламжиндаа орлого хийгээд суулгаанд оролцсон азтан болоорой. Азтнууд 2017 оны 7 дугаар сарын 2-ны нэм гарагт тодорно. Хаан банк.